За хэдийгээр орон сууцны үн өмнөх жилүүдээс харьцангуй буурч байгаа статистик мэдээлэл харуулж байгаач сургуулиуд өнгөрч төгссөн ажлын гараагаа эхлүүлээд удаагүй байгаа залуусын хувьд орон сууцнд хөнгөлөлттэй үнээр орох нь алтан боломж. Харин Монголын залуучуудын холбоо төрийн орон сууцны корпорац хамтран 50 залууст ийм боломжийг олгохоор санамж хүчит гар хүсэг зурлаа. Одоо Буян тухай хоёр төдийгөө орон нутгад байрлаж байгаа бүх барилгууд дээр мөн орон нутгийн маань залуучдын холбоо Монголын залуучдын холбооны салбар нэгжүүд бол хамтарж ажиллахаар бол шаш урт хугацаатай бол бид хүн хамтарж ажиллах санамж чиг бол байгууллаа. 10 дугаар сард ашиглалтанд оруулахар зэхиж байгаа Буян тухай хоёр хороололд 1500 айл орхоос ийхүү залууст 50 квот нь очих хэрэг нэгдлээ. Төрийн орон сууцны корпорациас мэдээлж байгаагаар 9-р сарын эхээр Буян тухай хорооллын эхний ээлжид ашиглалтанд орж гэнэ гэдэг хэлж байгаа юм. Тэгэхээр эхний ээлжинд мэдээж одоо өмнө нь байгуулсан цагдаа хөргийн газартай одоо хамтран ажиллах санамж хүчгийн хүрээнд цагдаа нарыг мөн энэ одоо байранд оруулна. За мөн өнөөдөр энэ санамж хүчит зурсны хүрээнд залуучуудыг хамруулах бол ийм ажил явагдах нь байна. За тэгэхээр бид залуучуудаас асуулаа. Ерөнхийдөө яг энэ нэг бас хэрхэн зөв гэж бодож байна гэдэг нь ихэнх нь бас зөв юм аа. Бас дэмжиж байгаа бол баяртай байна гэдэг хэлж байгаа боловч нөгөө талдаа үнэхээр нөгөө байранд оруулах чага залуучуудаа ямар шалгуураар оруулах вэ? Бас тэр нь үнэхээр шударга байж чадах уугүй юу гэдэгт бас эргэлзэж байгаагаа бол хэлж байгаа. Тэгэхээр бид та бүхэндээ үргэлжлүүлээд залуучуудын сэтгэлийг хүргэж байна. Хүүд залуу хүмүүсд бол орон сууцны хэрэг бол маш их байдаг. Тэгээд сургуулаа төгсөөл яг ажил амьдрал дээр гардаг. Тэгээд орон сууцны асуудал нь маш одоо чухал байдаг гэж бодчих штеп. Залуу хүмүүсийн хувьд бол одоо энэ боломж мэдгүй. Миний мэдхээр одоо ямар нэгэн тийм боломж гэдэг нь сайн мэдгүй. Судалж үзээгүй л явж байгаа. Дэглэг үзүүлэхин зөв л гэж бодож байна. Цалингаа тэр чигт нь өгчих гээд байсан шүү дээ. Тэгээ ер нь байрмаар авах чинь ер нь жоо асуудалтай. Тэгэхээр яг иймэрхүү боломжтой юм гарч ирж байгаад нь баяртай л юм. Гэтэ нөгөө нэг цаагаар тендер бендер явуулаад нэ тэрэгээд тэр нь одоо яг ямархуу юм болоод яг шударга явагддсан юм уу тэрийг бас сайн мэдэхгүй. Гэтэ ямар ч л хэзээ яг иймэрхүү юм ингээ эхэлж байгаа нэг зүйл санагдаж байна. Тэгээ заавал одоо ажиллаад үрэлтэй байж чад байранд орно. Тэгээ амгууч бас банкнаас зээл авах гэдэг чинь бас тодорхой хэмжээний гайгүй салин цалин өстэй байж орно шүү дээ. Тэр гайгүй салинтай байж л орно доо. Тэгээд төрийн албанд байвал гайгүй юм шиг санагдаж шүү дээ. Гэхдээ нэг талдаа үрчлэгээ төлбөрөөр төлөөд хөнгөлтэй зээлд хамрагдан орон сууцтай болох боломж байгаа ч нөгөө талдаа залуусыг хэрхэн яаж сонгон шалгуулах нь бүрхэг байгаамаа. За залуучуудын холбооноос 21 аймаг 9 дүүргийн залуучуудын холбооны гишүүн байгууллага клубт идэвхтэй оролцдог залуу гэр бүлийг дэмжинэ гэдэг хэлж байгаа бол харин төрийн орон сууцны корпорациас залуу хүнгээд үрчлэгээ төлбөрийг хөнгөлөх эсвэл босд шалгуурыг өөрчлөн гэсэн асуудал байхгүй зөвхөн 50 залуу гэр бүлд квот олгосон бодит дэмжлэг гэж хэллээ. Залуучуулт гэлтгүү аливаа нэг төрөөс авч байгаа энэ бодлого иргэдэд ялах хэрэггүй юм байна. Тэ Монгол улсын иргэн тэгшил өвчлөх ёстой. Тэр боломж бол бүх боломжийг тэр боломжийг бүх иргэндэд ижилхэн л өгөх ёстой гэж ингэж ойлгож байна.